За, энэ алшаа аймгийн энэ дарга ноён сул энд ирж хулгайгаар үйл буудаж ба шүү. Та нар үзээрэй. За, энэ одоо алшаа аймгийн Тунгалаг нуурын ингэд гасаана элчээрд ийм ариун үйл буудадаг машин ирсэн байна. Энэ янз янзын уухайна машин харин байна. Ийг үйл буудаж матсуудын арайч хэдэн бороо буухад үйл ийм арын хүмүүс зогсож байна. Үз энэ айна гүн аюухан намын одоо дарга ноён сууд одоо ийгэж гүнэ матсуудыг мал хариулахгүй үйлийн буудаж бэлчээрийн муудалж явж байна. Ийм этгээдсууд ийгэ зогсож байна. Хас үз энэ бороо буудуулдаг сум харуулж байна гэд худал тавьж байна. Дээр сумн дээр нь зөнгө дан гэж бичээ тэ. Бороо буудуулдаг сум гэд. Яг ма хэдэн бороо ороход л үйлийн буудаа ачиж өгөхгүй. Ийм этгээд усууд сууж байна. Ийгчээд яаж бороо орно? Нутг хандгүй хаа явна?